Бимба нааширта болцсон. Манай бүр төгсөрч. Хоёулаа итгэж чайран. Вау. Зя. За сайн уу манайхаа. Өнөөдөр төр маш гоё хоёр мэдээлэл амжуулахаар мэдээлэлтэй явж байна. Миний төр маань 8 дахь жилдээ Европ жимсний өдөрлөг за Европ жимсний болтаа гэж явуулж байгаа юм байна. Өнгөрсөн жил бас айгуу сонирхож ирж үзчихсэн 11 сарын 22-23-нд бүх салбаруудаараа амтлагаа судалдаа явуулах юм байна. Тэгээ хоёр дахь гоё мэдээгээд амжуулаагүй байна. Энийг бол мөөг мэдэхгүй байгаа. Юу гэхээр эндээс маш олон гоё сонирхолтой жимсүүд авч очиод мөөгээр амттан хэлүүлж. Оо наач гоё мэдээ мөн үү? Энд юу нах шиг байна? Энд ингээд танцуулах нах шиг байна. Аа? Явчихсан харцаа. Харцаа. Манай нэг уудныг гидсэнд байхад нь байнга мандрин эцраад уудамшсан одоо зүгээр мандрины мангас болсон шүү дээ. Нөө өглөө босохдоо манай хүүхэд мандрин ингэж осч ирдэг юу гэнэ. Тэгээ манай хүн харж байна. Үнийн хувьд маш боломжтой. Яагаад гэвэл миний дэлгүүрээр одоо нөгөө жимсээ яг өөртөө тээвэрлэж авчирдаг. Тэгэхээр маш хямдар бас боломжтой юм билээ. Биш тэ нэг муу Артишок, нэргэл модны самар коконот, папая. Ногоон холоо. Энэ юу вэ? Садан чамин гоё нарийн ногоонууд зөндөө байна. Гол нь манай энэ Европ жимс нарийн ногооны өдөрлөг маань ингээ хямдралтай байгаа. энэ нөгөө хөл ээжүүд хэрэглэх юм бол одоо бүхэн аюул сайн зүү оруулдаг гэж сонсч ирсэн юм байна. Тэгээ надад чинь би ингээ лаадлснаар л харж ирсэн болохоос яг ингээ ногоогоор надад анхудаа харж. Нөгөө яган байцаа кимчиндээ хэрэглэх юм уу? Ямар гоё юм бэ те? Инжир гэдэг жимс мэдгүй жиш. Яа нөгөө нэг цагаан цараар айлууд юм гоё хатаасны тавчин байдаг да. Тэр чинь энэ яг гоё өргөөр явж ш. Би энэ асгараагүйс цагаанаар нь юу идэм битгээл харч байгаагүй юм байна. Розмарин бүр ингээ цоо шинэ шүү дээ. Манай хүний мөрөөдлөө. Энэ амар нэр маш ижигтэй мэдээж тустай гоё жимс ингээд нөгөө аяганд ингэж зогсож байгаад хийгээд халбуудаад идэхээр бүр амар кадны гоё томор нь юу нь бол нэг Монголд авч байгаа юм байна. Энэ бүр яг гоё болттой байна. Манай хүн дандаа түүхийг аваад байдаг. Юу хүүх юм бэ? Би ит мэгнэ. За идиа. Гоё манго улаан дотор нь улаан байдаг манго мөн шүү дээ тий. Улаан. Шарчнаас шар. Ашаа. Sorry. Энэ юу вэ? Ловон. Вау. Нөгөө юм аргагүй юм нөгөө нэг шин соргод өмнө харж үзээгүй мэдгүй ногоо жимсүүд ирсэн байна. Хурдан битээ очиод идмээрээ 11 сарын 22-23-нд миний дэлгүүрийн бүх салбаруудаар гоё амтлагаа судалдаа явагдана. За 23-нд нь хороо нарны зам салбар дээр өдөрлөг зохион байгуулалт тэндээ эхний 900 хүнд бэлтгэдэг юм билээ. Одоо энийг бол ерөөс ингээд мөнхийн хоолндоо хэрэгж үзэх юм шиг боддог мөртлөө Монголд угаасаа зарагддаг болохоор Энэ юу юм? одоо нэгсний сонгоны төрөл. Нийсмэс айгүй гоё хямдхан байгаа байна. Тэгэхээр энэ хямдхан яг 7 хоног үргэлжлээд 27 хоног дуусах юм байна. Тэгээ амжаад аваарай манайхаа. Юу вэ? Бүр харч үзээгүй дээ. Буддагийн гар гэх. Тэгээд энэ нөгөө нэг цитрусн төрлийн жимс юм байна. Хагалч баа. Хагалт тэгэл аавна гэсэн үг шүү дээ. Би бүр баярлаад байна. За одоо хурдан яваад хоёр дахь гоё юм хэлчихлөө. Энэ жилийн уурын судаас ороод хэлсэн байна тий. Гоё нэрээ. Вау. Энэ ямар гоё өнгөн. За босно уу? Аха. Тэрний бүр гартаа барьсан юу? Эмхтэй хүний шунлаа гэж. Дэлхийн хамгийн хүйтэн нийслэлтэй Монгол улсад тий ийм гоё шин соргог ногоо жимсээ ингээ Монгол ард түмэндээ бас ингээ идэх боломж олгож байгаа мэйлбэртэй баярлалаа.
Бимба нааширта болцсон. Би гоё стори их зураг авлаа. Манай хүн байж байгаараа за идэх удаагүй шүү. Уус энийг задлана.
Энэ байршлаад. Яа. За одоо нээлттэй хий. Ямар шиг байх вэ? Янз нь. Эдгээс хайр юм аа. Манай хүн бүр төгсөрч чи. Гэхдээ гэс хэнийг өрхөө. Ганцаараа эдгээс чайран, хоёулаа эдгээс чайран. Вау. Нөө хийс юм хайлаад. За. Стогой. Өнөөдөр ёстой их баярлалаа. Вау.